За өнөөдрийн миний ярих зүйл болохоор 10 дугаар ангийн аль бүрийн илэрхийлэл томьёо гэсэн бүлэг сэдвийн одоо хуваарь журмын эсвэл квадрат People мэт дээр хэрхэн ямархуу юм хийж болох вэ гэж ярих цаамаа. За одоо үүнтэй холбоотойгоор хэлбэр дасгалыг ажилласан. За энэ дээр болохоор хуваар нэгжил байх олон одоо нөгөө аль бүрийн баталгаануудыг хооронд нэмэх үйлдэлийг гүйцэтгэж байгаа. Нэмэх тэмдэг дээрээ дараал үйлдэлийг гүйцэтгэж гэж байгаа. За тэгээд нарыг харъя. За дараагийн даалгавар маань болохоор хуваар нь хоёр өөр баталгаануудыг хооронд нэмэх байгаа. За үүн дээр яаж хуваарийг ижил хуваартай болгох вэ гэхлээр одоо x-ийг чирээд y дээрээ тавина. Одоо ингээд x y хуваартай болчихлоо. Нөгөө талаасаа y-гээ урагшин чирээд x-ийнхаа ард тавиад тэгээ хоёр ижил хуваартай болчихлоо. Тэгээд үйлдэлээ гүйцэтгээд гол стейжтэй хүрэхэд байршлыг өөрчлөөд нөгөө байрс солих үйлдэлээ хийгээд үрчиж байна. За дараагийнх нь болохоор мөн адил хуваарьны ялгаатай аль бүрийн баталгаанууд байна. Одоо энэ ч тэр эхнийх дээр x квадрат дээр нэмэх нь 2x гэсэн хуваарьтай байгаа шүү дээ. Тэр энэчнээс ижил үржих тул хойдлын 2x гэдгийг x-ээс нь чирээд уртлынхаа x квадрат дээр тавихаар гэдэг x маань хаалтны өмнө батж байгаа. За тэгээд одоо саяных шиг x-ийг хойш нь чирээд ижил хуваарьтай болгоод тэгээд үйлдэлийг гүйцэтгэж чинь. За одоо энэ дээр шууд нэмэгдээд x. Одоо энэчнээс бас анзаарах юм нь одоо энэ x-ийг дээдлийнхаа x руу татаад тавихаар хураагдчихж байгаа. За дахиад нэг анхаарах юм гэх юм бол одоо энийг би дахиад reset тэгээд дахиад тайлбарлачих. Одоо энэ дээр сая x-ийг уртлын x квадрат дээр нэмээд x-ийн хаалтны өмнө гаргасан шүү дээ. Одоо энэ дээр нэмэх тэмдэг дээр 2 удаа товшиход шууд ингээд хоёр үйлдэлийг шууд нэг дор хэлбэрчилж байгаа байхгүй юу? Дахиад харуулъя л да. Нэмэх тэмдэг дээр 2 удаа товшихоор ингээд x нь хойш явчихж байгаа. За тэгээд үйлдэлийг гүйцэтгэж болно. Энэ өмнөх 4-р даалгавар дээр ч гэсэн мөн адил тэгэж болно. Одоо харуулах юм бол хоёр өөр хуваарьтай юм чинь голын нэмэх тэмдэг дээр 2 удаа дараад ижилхэн хуваарьтай болчихно. Тэгээд үйлдэлийг гүйцэтгэж нэ. За багш нарыгаа харуул. За одоо 6 дугаар даалгавар дээр энэ дээр болохоор тэгшгэлийг бодож x-ийн утгыг олоорой гэсэн байгаа. Тэгээ одоо энэ 4 гээд бүхэл тоогоо одоо хүртүүр хуваарийг x-ээр үржүүлэхийн тулд энэ уртлынхаа хуваарьт байгаа x-ээс нь чирээд 4-ийнхөө ард нь ингээд тавьчихаар ийм хэлбэр чилж чинь. Тэгээ одоо ижилхэн хуваарьтай болохоор ингээд үйлдэлийг гүйцэтгээд энэ дээр бас нэг анхаарах юм байна. Одоо тэгшгэлийг бодохын тулд одоо энэ хойдлынхаа урагш нь хоёр талаас нь хасж өгөөд ингээд бодож болно. Аль эсвэл ийм үйлдэлж болно. Одоо нөгөө insert гэдгийг ашиглаад худлаа ярьчих. Одоо энэ transform line гэдэг рүүгээ ороод одоо энэнийхээ энэ хуваарийг хасчиж бас болно. За ингээд энэ чинь 2-3 удаа товшчоор ингээд орчиж байгаа. За энэ чинээс ер нь хуваарийг нь хасчлаа шүү дээ. Тэгээ одоо хойшлуулад тэгшгэлээ гүйцэгээ бодчих болж байгаа. За сая чинь ингэсэн. Одоо энэ дээр саяны тайлбарыг тэгшэл аваад тэгээ кост гэдэг үзүүлэлт болгоё хүчсэн. Одоо тэгээд мөн одоо энэ дээр хуваарь ялгаатай 2 юу биш. Тэгэхээр нэмэлт тэмдэг дээр 2 тавшаад ижил хуваарьтай болгоод хооронд нь ингээд гүйцэтгэж болно. Энэ дээр болохоор нөгөө нэг хойтлын юу гарч ирдэг юм бэл. Call state дээр өгсөн байгаа тохиолдолд хойтлын жижигхэн дугуй тэр нь гарч ирэхгүй. Саяны өмнөхдөр бол тэр нь гарч ирж ийсэн. Эндээр гарч ирэхгүй. Тэгэхээр яагаад томорч.
Ингээд тэнцвүүгийн тэмдгийнхаа хоёр талаас хасч өгөх маягаар ингээд гүйцээгээд бодчих болно. За энийг ингээд гүйцээгээд бодоод x тэнцүү 3-2 гэдээ гаргачихна. За дараагийнх нь тайлбарлах юм болохоор одоо энэчнээс муу адил ялгаатай хуваартай байгаа. Тэгэхээр x тэр хойдлын 5-аас асганы x-ийнхаа байрыг нь солиочлоо. Тэгэнгүүтээ одоо энэ хэсгээс x-ийг хаалтны өмнө гаргахын тулд ингээд урд нь тэмдгийн солиод ингээд гаргачих болж байгаа. Тэгээд ингээд ижлэхэн хуваартай болохоор үйлдэлийг үүсгэж чинь. За одоо энэ дээр хуваар нь ижилхэн гэтээ хуваарт нь олон гишүүнт байгаа. Тэгэхээр одоо ингээд тэмдгэн дээрээ дараад үйлдэлийг гүйцэтгэлээ. Одоо энэ k-пад гэдгийг ашиглаад энэ 2-аас асганы x гэдгийг төвчүүлж чинь. Зөвхөн 2 дээр дараад яг өөр юм хийж болно. Одоо гэхдээ энийг яг хасах 2x гэдгийг хамтд нь ингэж бүгд нь төвчүүлээд энэ маань яаж за гэдгийг төвчүүлээд одоо нэгээс хасах нь 3x 1x-ээс 3x гэж оруулчлаа. За одоо тэгээд нөгөө нэг ерөнхий үржигтэн хаалтны өмнө гаргаж ийсэн шиг x плюс гарч ирэх болоод 3 дээр 3 авах болоод k-пад гэдэг дээрээ даржаад за одоо тэр хойдлын хаалтнаас x хасах тэмдгийг нь 3-ийнхаа өмнө гаргаж ирж тавиад за одоо ингээд ижил үржигтүүнтэй болчихлоо шүү дээ. X дээр нэмэх нь 1 гэсэн. Тэгэхээр одоо x дээр нэмэх нь 1 гэдэг уртлын энэ хаалтнаасаа одоо чирээд хойдлынхаа хаалтан дээр давхарлаад тавьчихлаа. За одоо энэ дээрээс энэ хоёр ижилхэн хураагдах зүйл байгаа болохоор ингээд гарчиж байна. За дараагийнх нь одоо юм өгүүлбэртэй бодлого өгсөн. Суудлын машин 1 км-т 12.1 литр түлш зарцуулдаг. Автобус 8.1 литр түлш хэрэглэдэг бол одоо 2 их тээврийн хэрэгсэл нийлээд 96 км зам тулах юм бол хэдэн литр түлш зарцуулах вэ гэдэг бодлого байна. Одоо энэ дээр муу адил insert гэдгээ дарлаа. Met expression гэдгээ дараад одоо энэ дээр бодлолтоо оруулж өгнө гэсэн үг. Ой 12.1 гээд 12.1 дээр нэмэх нь за ингэж оруулаад 96 км зам гэсэн нь 96-аараа тэгээд би бол бодлоо ингэж орууллаа. Одоо оранж дээр дараа зүйлж болно. За тэгээд одоо энэ 2 хуваартай байгаа учраас үйлдэлийг гүйцэтгээд бодож болно. За дараагийнх нь одоо энэ тэгш өнцгтийн периметрийг олгож байгаа. Тэгээд периметрээ олжод тэр нь хэрвээ x нь 1 байх үед тэгш өнцгтийн периметр хэд байх вэ гэж бодож байгаа. За тэгээ оруулахын тулд мэдээж энэ met expression гэдгээ сонгоод тэгээ илэрхийлэлээ бичээд оруулж. За багш нараа энийг яг хийгээд үзчихээрэй. Одоо нэг сонирхолтой юм гарч ирнэ гэдэг. 11 дээр тий. Үнэхээр за энэ дээр харчвал за ингээд тий. За одоо бас за шууд ингээд харуулчих. Одоо энэ дээр x тэнцүү 1 үед периметрийг олоорой гэсэн болохоор met expression дээр 1 x тэнцүү 1 гэдээ оруулчих. За
За тэгэнгүүт одоо эннийхээ шуудны тутгаа болчиж одоо илэрхийллийг хэлбэрчилж болно. Тэгснийхаа дараа энэ x-ээс чирээд энчээ ингээд давхарлаа тавихад x-ийн оронд 1 болж байгаа байхгүй юу? За дахиад хавтаад юу вэ? X тэнцүү 1 гэдээ оруулчихсан. Тэгээ одоо энэ чинээсээ x-ээс чирээд нөгөө илэрхийллийнхаа x дээр хаачаад давхарлаа тавихаар x-ийн маань оронд нь тавигдчихж байгаа маа. Тэгээ одоо үйлдэлийг гүйцэтгээд олчих бас болно. Энд чинь гол зорилгон дээр x-ийг орлуулж тавихыг харуулж ирсэн юм аа. За. Тэгээд бас юу яадаг вэ? За шавшаад үзээ. Тэр x-ийн 1 гэдэг дээр яаж очиод. За. Скрап дараа төлхөөний зорилго байлаа. За. Одоо чи нэгийг дэш хийж. Хоёр болоо. Дагаад өгш. За тэр scrap гэдэг тийм хэдий бүрийн зургийн нэр дээр. Тэгээ энэ амар сонирхолтой байна. За ийм байна. За дараагийнх нь олон сонголтод даалгавар оруулсан байгаа. За энэ дээр энэ мөн хуваарьны ялгаатай илэрхийлэл байна. Тэгээ энийг мэдээж дэвтэр дээрээ бодож гүйцэтгээд хариултыг сонгож болно. Аль эсвэл дахиад өөр тав нэгээд whiteboard гаргаж агаад бодож болно. За дараагийнх нь болохоор мөн адил hotspot гэдэг даалгаврын төрөлтэй даалгавар оруулсан. Энэ дээр одоо ингээд тэр x дээр нэмэх нэг гэдэг ингээд хоёр өөр хуваарьтай илэрхийллийг одоо ингээд гүйцэтгсэн хэлбэрчилсэн байдлыг оруулсан байна л да. Энд ч гэхдээ алдаа байгаа. Тэр алдаатай хэсэгт энэ цэгээ зөөж аваач тавина гэсэн үг. За тэгээд алдаа гарсан. Ер нь бол энэ ч хаалт задлагтай алдаатай үржсэн байгаа. Сингээ компьютер шатсан шин. Яг нэг болон юм даа. 14. Тэгээд энэ ч үйлдэл халтсан болохоор энд мөн алдаа гарсан байгаа. 15 жил багч. Хэмгшээ. Бидний даалгавар тий 15 байхгүй. Таанд 15 жил байна. Шинжилснээр яа. Энэ 14 дэх юм тий бас. Би нөгөө дунд нь тэр саяны x орлуулгыг нэмсэн болохоор энийг чи хоёр гаруй тоосон биш. тий. Нөгөө та томруулах гэдгийгсэн шүү дээ. Нөгөө нэг урт байна гэж. За тэр одоо бид нар энэ дээр л автаа тавих юм биш. За ийм байна. Тэгэхээр одоо энэ сэдвийнхаа хүрээнд гих мэтчлэн даалгавруудыг одоо зохиож хийж ашиглаж болохоор байна. За 14-р даалгаврын дүнсгэлийг бөөнөр нараад тийм. За. За. За яагаад хамгийн сүүлийн 9x-тэй юу гэж байна? Эцсийн үр дүн нь нөгөө нэг гэж үчих ёстой гэдэг утгаар хэлж байгаа. Одоо яг энд байгаа нэм хасны нэг харагдаад үнэхээр 9x гарахаар байгаа шүү дээ. Тэр 9x чинь бол энд харагдаж байгаа зүг баггүй юу? Гэтэл урдлын дээр хасах 4 нэмэх 5 2-ыг орхицсон гэдэг алдаа гэж засчлаа. Эндээс хойш яваад 9x гарах нь зөв шүү дээ. Тэгэхээр зөв хэвчих юм бэ? Гэдэг юм болж байгаа шүү дээ. Тийм. Гэдэг утгаараа тэр сүүлийн гинээр ногоон зардаг болж байгаа надад хэрэгцээтэй байна гэж хэлдэг. За. За тэгээд одоо сурагчид маань ийм гүйцэтгэлтэй байна. Одоо Сингээ агш 6-аас 5-ыг нь ажилласан байна. Энэ ч бодолт хийгээгүй юм байна. За энэ 10 дугаар даалгавар дээр намайг өстө уучлаарай. Уг нь сонирхолтой юм нэмж ийсэн. Тэгээд буруу юм. Гэтэл тэр нөгөө x-ийн оронд утга оруулаад яагаад гэж харуулж ирсэн. Тийм. Тэрийг нэмж явах гэсэн тий. Одоо бичлэгэн дээр
үлдчихэж байгаа юм чинь болох байх уу? Алин дээр? Хасах тэмдэг хал. Зураг дээр ижил хуваарьт оруулчаад нөгөө тэгштгэлийн шийдээ яаж болох вэ? 6 дээр. 4x-ийн 4-ийг хуваах нь x тэмцүүтэг гээд хамгийн эхний тэгштгэл нь ийм болчиход. Шийдээ яаж болох вэ? Нөгөө ижил хуваарьт оруулаад хамгийн сүүлийнхаа хэлбэр рүү шилжүүлчихэд одоо 2 хүртэр харьц бүрээ тэгтэй тэнцвүүлийн шийдээ олно шүү дээ. Тий. 6 дээр тэр лөө шилжүүлчихэл одоо гацчихад. Болгочоод цаашаа шийдээ олох гэсэн чинь нэг өчрөө олддог бай. Одоо багшаа дээр хуваарьт байгаа x-ийг За. Та тэнцвүүн нэмгийн хойно хааж байна та. Тэгэхээр одоо ингээ хоёр талд x-ээр үржигдээд 2x маань хураагдчих болно шүү дээ. Нэгэн дээр нь давхарлаад. За. За тэгээ хойдлынхаа нь үржиж тэг болчихно. Тэгээ одоо x олчих болж байгаа. Чи хараа. Энэ нь жоохон түүх. Одоо тэр сая x-ийг хоёр талд нь адилхан үрж үзэж байгаа. Миний хүү. Яг 6 болчихлоо. 8 дээр нэг хасах тэмдэг таалтна гэдэг. За багшаа та reset хийчих үү? За. За одоо хуваарьд нь адилхан болохоо шууд нэмэлт хасах тэмдэг дээрээ дараад олийнхоо. За одоо нөгөө нэг keypad гэдэг товчлуур дээрээ дараад багшаа. Товчлуурныхаа жоохон доохон дарчих. За тэгээ хоёрын хасах 2x гэдэг хамтдаа идэвхжүүлээд солилцож байгаа. За одоо 2x-ээс урдлын x квадрат дээр давхарлаад x хаалтны өмнө гарчна. Одоо хоёулын хасах 3-аа дахиад хасах 3x гэдэг хаа 3 дээр давхарлаад 3x 3 хаалтны өмнө гаргачихсан. Хасах тэмдэгтэй энэ дээр бол хасахтайгаа чирэгдээд штэ. Түрүү хасган чирэгдээ. За одоо хасхаа авч жаад 3-ийнхаа урд тавь. Энэ хасган ингээ яран болохгүй байгаа юм. Тэгээ хойшлуулаад. Юу хойшлуулна гинэ? Одоо яг 3-ын өмнө сая зураас гарч ирсэн шүү дээ. Тэрэн дээр л тавих юм. Хасах нөгөө хасны x-ийнхаа хасах тэмдгээс чирээд Босоо зураас гарч ирсэн. одоо багшаа тэр урагшаач ирэхээр над босоо зураас нь гэдэг юм чинь. Яа. За одоо хоёр нэгстер нэг гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр одоо яг ураач болж байгаа. Одоо x-с 3 гэдгийг хаалтнаас нь хойш дээш нь чирээ. За болцсон. За миний асуудал энэ л болчлоо.